Эхний мэдээ хүргэе. Жилбүрийн өвөлд Монголчууд бид гамшигт нэрвддэг. Үүнийг газар хөдлөлт, үер усны аюул гэж нэрлэхгүй хэдиж, хоолой хорстол амтагдах утаагаар өвөл бүр бид амьсгалж амьдарч байна. Дэлхийн хөгжилтэй орнууд агаарын бохирдлоос богино хугацаанд салж чадсан туршлага байгаа ч монголчуудын хувьд ойрын хэдэн жилд утаанаасаа тийм ч амархан салахгүй нууцтай. Энэ жилд гэхэд утаагүй зүүх хөтөлбөрөл үргэлжлэн хэрэгжих юм байна. Хүмүүс хот газраа бараадаж гэр барин амьдрах энэ цаг үед Улаанбаатарчууд утаанаасаа салахыг юу юуг хүсэж байна. Гэвч улсынхаа нийслэлд амьдарч байгаа 188 мянга орчим гэр хорооллын өрхийг яах вэ гэдэг асуудал өнөөдрийн хүртэл төгс шийдэгдэж чадахгүй байгаамаа. За өөрөөр хэлэх юм бол гэр хорооллын бүх айлыг орон сууцчлуулъя гэхээр орон сууцны метр квадратынхын үн бэл бинчинтэй хүмүүстэл зориулагдсан үн болж хувраад байна. Тэдэнд зээл олгоод гэр хорооллынхныгоо хаусчлуулъя гэхээр ойрын 2 жилдээ хийчихэр ажил бишээ. Хиттэйл бүтэж мэтэх ажил. За тиймээс ойрын хэдэн жилдээ баг утаатай орчинд амьдрахын тулд зүүх ба түлш гэсэн сонголт бидний өмнө үлдээд байгаамаа. За тиймээс холбогдох салбарын яамныхан энэ жил сайжруулсан зүүх төслийг үргэлжлүүлж 70 мянган өрхөд хямралтай үнээр шараахаар олжээ. Зүүхэд бол маш их хөнгөлтэй өгж байгаа. Одоо жишээлбэл тэр чинь 3 төрлийн ерөнхийдөө зүүх нийлүүлж байгаа шүү сайжруулсан зүүх. Тэгээд мянганы сорилын сангаас дээрээс нь цэвэр агаар сан гэд төсвийн манай яамны дэвгдээд их сан байдаг. Тэр хоёр татаалшуудын нөгөөд 90% хүртэл хөнгөлж байгаа. Тэгэхээр нэг айл бол 25-50 мянган төгрөг дотор зуухыг хөдлөж авах боломжтой. Үлдсэн мөнгө нь болохоор зөрөөг нь энэ сангууд төлж байгаа шүү дээ. Өнгөрсөн жил цэвэр агаар төслийн хүрээнд 70 мянган өрх утаа баг гаргадаг зуухтай болж исэн. За энэ жил дахин 70 мянган өрх зуухтай болно. За ингээд бодоод үзэхээр цаана нүлдэж байгаа 140 мянган гаруй айлын өвөлдөө төлж байгаа зүйлээс гарч байгаа утаагаар бид уушгаа хордуулах болж байгаа юм аа. Ер нь бол утаанаас салах энгийн арга цахилгааны үнэ бууруулах юм аа гэдгийг улсын хурлын зарим гишүүн хэлж байна. Шинийн цахилгааны тарифа одоо байгаагаас нь илүү хувиар бууруулж, тог баг зардаг техник технологи нэвтрүүлж чадах юм бол өвөлдөө хүмбэр цэнгэг агаараар амьсгалах гарч байгаа гэдгийг улсын хурлын гишүүн Ганбаатар хэллээ. Тэр цахилгааныг төлж чадахгүй хүмүүс патрул шиг одоо шатаагаад юм уу, эсвэл одоо салиак шатаагаад юм уу, эсвэл одоо хог шатаагаад пиавар цав шатааж штэ. Тэгэд утаа гаргаад тэр утааг нь байхгүй болгохын тулд зарцуулж байгаа мөнгөөл цахилгааныхаа үнний компенсац болгоод өчгөл гэдэг байхгүй. Их ингийн ойлгомжтой байгуул дээ, тийм ээ. Тэгэх юм бол тэр хүмүүс чинь патрул шиг шатаах шаардлагагүйгээр хямд төсөр цахилгаанаа хэрэглэнэ. За түүний энэ саналыг улсын хурлын гишүүдийн зарим нь дэмждэг бол зарим нь өгөөсөгдөг гэж байна. Гэхдээ энэ саналаа засгийн газар танилцуулна гэж хэлсэн юм аа. За уг нь бол 10 дугаар сарын 1 гэхэд Т2-оо түшиглээд сайжруулсан төлөвшлийн үлдэр ашиглалтад орох байсан. Гэвч тодорхой шалтгаанаас болоод ирэх сар хүртэл хойшлогдчихжээ. Хэрвээ Улаанбаатарын гэр хорооллын өрх бүр утаагүй зүгтээ болж сайжруулсан төлөвш хэрэглэх юм бол агаарын бохирдлын хэмжээ одоо байгаагаас даруй 80% хувиар буурах магадлалтай гэдэг судалгаач гарсан байна.